Зарим төргийн хэмсэгчтэй ам нэвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ тал бид улсын хурлын гишүүн Баярмааг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. За, ирсэн баярлалаа. Тэгэхээр одоо улсын хурлын чуулган одоо яг ээлж тусаар эд хуралдаад төсвийн тодтгол хэлцэж байна. Тэгээ засгийн газрын мөрөөдөл хөтөлбөрийг ч бас хэлцэж байна тийм үү. Тэгэхээр та дөнгөж парламентд шинэхэн орж ирсэн гишүүний хувьд ер нь энэ төсвийн тодтгол засгийн газрын мөрөөдөл хөтөлбөр гэдэг энэ чухал чухал асуудлуудыг ингээд зэрэг зэрэг судлах шаардлага гарч байна уу? Үгүй ээ, та зэрэг зэрэг судлах шаардлага гарахаар орох бүр ерөөсөө ингээд ирсэн. Өдөржин шүнжин л энэ цаас бичгийн дунд л унбаж ийн. Ара араасаа юмнууд орж ирээд ерөнхийдөө бол бас тэгж судлах цаг хугацаа тун баг байна. Тэгэхээр чинь эхний юм ангиж итэл чинь дараагийнх нь орж ирээл тэгэл дараагийнх руу орж итэл чинь буцаж эхнийх нь ярагдал ингээд ерөөсөө нэг л ёстой нэг юм зузаан зузаан цаасан дунд л унбад юм байна. Тэгээ одоо ингээд хашир туршлагатай гишүүд одоо ингээд төсвөө тэр болгон уншихгүйгээр ингээд ерөнхийдөө бүлгийнхэн шийдвэрийг аялдан дагалдаад ингээд коноп гарчдаг л та. Тэгэхээр та бол шинэхэн гишүү. Гэхдээ зүгээр харьцангуй бас хэвлэлд өгсөн ярилцлага чинь би анзаараад таныг урьсан баггүй. Тэгэхээр та тэн дээр бол засгийн газрын мөрийн хөтөлбөр төсвийн тодтгол дээр бол нэлээд өөр өөр байр суурьтай байгаагаа илэрхийлж ирсэн л та. Тэр нь анхаарал татсан. Тухайлхын бол засгийн газрын бүрийн хөтөлбөр дээр одоо ингээд эрен эрх ашигын дэс дараалал гэдэг юм одоо засгийн газрын бүрийн хөтөлбөрт тусгах шаардлага байсан уугүй гэсэн тийм үнцэг үсэн тэрийг би бас гайхсан л да. Яагаад та ингэж үздэж байгаа юм? Энэ чинь нэгдүгээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр. Засгийн ажил, цэвэр. Цэвэр засгийн ажил. Гэтэл тэрэн дотор нэгдүгээрт улсын эрх ашиг, хоёрдугаарт намын эрх ашиг, гуравдугаарт хувь хүний эрх ашиг гэд бүр ингээд дарааллуулаад ороод ирж байгаа юм. Ийм дарааллаар хангана гэд. Тэгээд ороод ирж байгаа гэдэг чинь засаг одоо үйл ажиллагаагаа явуулахдаа энэ гурван дарааллаар ажиллах нь шүү дээ. За, тэрхэн тэгээд зөв юм шүү тэгээд. Үгүй шүү дээ. Энэ чинь ерөөсөө намын эрх ашиг гэж засгийн газарт байхсгүй шүү дээ. Энэ чинь засгийн ажил байхгүй юу? Цэвэр. Тэнгүүд ч одоо нэг хоёрдугаар хангах хэрэгтэй юм шиг те. За, эхэлж хангаж болохгүй шүү. Зүгээр эхлээд яг уус орно хангачаарэ. За, дараа нь хоёрдугаар харин намаа хангаарэ. Гуравдугаар хувь хүний хайр хашгийг хангана шүү гэд ингээд дарааллуулж өгч байгаа нь өөрөө маш буруу. Зөв, өөрөөр хэлбэл одоо яг уус орныхаа юмныг ийж гэсэн ч гэсэн хажуугаар нь бас ингээд те намынхаа хувийнхаа ашиг сонирхлыг жоохон жоохон хавчуулаад хийж болох юм. Хоёрдугаарт лагч хийж бодож үзээгүй юм биш үү? Нэгдүгээрт болохгүй. Хоёрдугаарт бол болох юм шиг. Гэтэл эн чинь бол ерөнхийдөө одоо философи асуудал байхгүй юу? Энд ингээл те одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт энийг бол тусгадаг асуудал ерөөсөө биш. Гэхдээ яг нэг сайн юм бол ерөнхий сайд би энийг бол ерөөсөө удаа дараа хэлсэн. Чуулган дээр ч хэлсэн, байнгын хорооны хурал дээр ч хэлсэн. Ерөөсөө энийг аваач тамины. Энд ч одоо яасан юу юм бэ гэдэг ингээд асар жохимжгүй байна гэд. Тэгэхээр яг ерөнхий сайд юуж тайлбарж гин гэвэл угаасаа ингээд алтгдцсэн юм аа. Намын эрх ашиг чинь нэгдүгээрт орцсон цохиж явд юм аа. Хүний эрх ашиг чинь бас нэгт мэгт хоёр тентэр яваад байгаа юм аа. Тийм учраас ингээд зөв дарааллуулж өгч байгаа юм гэж хэлээд байгаа юм л та. Тэгээ би энэ дээр юу гэж бодож байгаа нэхэр нэг талаасаа ерөнхий сайд бол дараал асрын ихээр алдагдсныг хүлэн зөвшөөрч чинь. Өөрөө хүлэн зөвшөөрөөд бас санаа зовж штэ. Тэгээ ингээд аминдаа нэг юм зөв гол төрөлд оруулахыг хүсээд байна л та. Тэрийг нь бол яг бас үнэлэх үйс байгаа юм. Гэхдээ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт ингэж орсноороо ч нэх тунхагласнараа ч нэх энэ ирэмт дараа зөв тогтдог ч юм биш. Тэгэхээр ингэж тунхаглахаас илүү үйл ажиллагаагаараа тэр үйл явдлаараа үйл хөдлөлөөрөө өгн тэр ирэмт нь дараалалтад явж байгаа хэрэггүй юу? Гэхдээ одоо энэ оруулж ирж байгаа хуулийн төслүүдийг ингээл харахад нөгөө намын их ашиг нь орж ирээд байгаа болов уу гэж ингэж хардхуйцаар хуулиуд орж ирээд яваад байна шүү дээ. Одоо Монгол Улс бол энэ 2024 онд 25 ихнээ төргөний одоо орлого олно гэж төлөвлөж ирсэн. А тэрэн дээр ингээд дэлхийн зах зээл дэх нүүрс зэсийн үнэ одоо өсөөд 3 их найдаар одоо төсвийн орлого давж биелсэн учраас энэ мөнгийг яаж одоо энэ үлдсэн 3 сарын хугацаанд амжиж өрөх вэ гэдэг асуудлаар л энэ төсвийн тодтгэлийг оруулж ирж байна гэж харж байгаа. Тэгээд тодтгалаар бол бас асар олон тийм шинэ төслүүд ороод ирж байгаа. Ердөө үлдсэн энэ 4-5 сарын хугацаанд хийгдэх төслүүд гээд одоо би хэлээд байгаа шүү дээ. Жишээлбэл тэр иргэдийг мэдээлэлээр хангах төвлөлд гэж байна. Одоо манай нөгөө нэг алдар соёлын төвийн барилгууд байна. Дээрээс нь бас нэг сонин аялал жуулчлалын ийм авто цогцол бүхий цогцлбор гэж юм орж ирээд байгаа. Эдгээр бол дандаа шин. За. Ерөөсөө л энэ нөгөө 3 их найдаа хэрхэн яаж өрөх вэ гэдэг уралдаан зарлаад тэгээд тэр уралдаандаа ингээд оролцож байгаа мэт ингээд ерөөсөө
ач холбогдолтой ач холбогдлоо тодорхойгүй өргүү зардал гарч явах бивээ гэдэг хар төрөлх үз ийм оо тоонууд маш ихэр орж ирж байгаа байхгүй юу. Аа тэгэхээр одоо ер нь энэ жил чинь Улсын төсөв нийтдээ нэг 27.2 их найд төргөний орлого олно гэж төлөвлөсөн байсан тийм үү? Энэ төлөвлөсөн орлого нь 3 их найдаар давж биелсэн байна. Энэ нь бол яг хэв за одоо нүүрс зэсийн үүн дэлхийд дахин одоо өссөнтэй холбоотойгоор илүү орлого ороод иржээ. Энийг яг энэ жилдээ яаж үрж одоо амжих вэ гэдэг ийм уралдаан болол энэ төсвийн дотлыг оруулж ирж байгаа гэж хараад. Тийм яг тэгж байгаа. 27 их найдын одоо зарлага гаргана гэж тийм манай Монгол улс чинь төсөв 27 их найдаа батлалаа шүү дээ. Сая 24 онд. Тэр үед чил пэ ява ивэ ямар амар их тэ тоо вэ гэж ингэц хааж исэн чи одоо нөгөө олон гэж төсөөлж байгаагаа нэмж оруулаад 30 их найд болгочихсон бүр. А гítэл 24 оныхоо төсвийг угаасаа 1.6 их найдын алдагдалтай баталсан. Алдагдалтай. Тэгэнгүүт тэр алдагдлыг юугаар нөхдөг вэ гэвэл тэ жижээл хууль тэ янз бүрийн асуудлаар нөхөн шүү дээ. Тэр чинь одоо гадаадаас зээл бонд босох байт юм уу. А тэгэнгүүт ерөөсөө улсын төсөв гэдэг чинь гэрээл төсөвтэй агаар нэг шүү дээ. Тэгэнгүүт 3 их найд илүү олчлоо гэнгүүт жирийн одоо айл болвол нөгөө үр ширээ эхэлж төлнөө дөө. 1.6 их найдыг зээлээд ингээд үрцсэн байдаг тий. Тэгэнгүүт тэрийг өтер түргэн нөгөө олсон 3 их найдынхаа ашигнаас 1.6-аа эхэлж төлөөд. Тэгээд зээлгүй болж байгаад тэгээд магадгүй тэр үлдсэн 1.4 их найдыгаа одоо тэр уралдаандаа зарцуулж олно. За байхгүй уг нь үгүй. Гэтэл бол ерөөсөө тэгж тий одоо тэр алдагдлаа, төсвийн алдагдлаа нүхий гэдэг бодол огт байхгүй. Ерөөсөө л олдсон дээр нэгэд ерөөсөө зүгээр өрн таран хийх ийм юмр л орж ийн. Тэгэл ямар сайндаа болсон болоогүй тэр иргэдэд үйлчлэх мэдээллийн төвийн барилга гэхэд чил 36 тэрбум төгрөг. 36 тэрбум аа. Тэгвэл 3.6 тэрбум гэж тоолоод ингээд би нийт дүнгийг гаргаж үзэж байгаа юм лээ. Аа, нэг төвийн одоо 3 тэрбумар гэж байна. Тэр нийлээд нэгэн хэдэн төв барих нь гэж байна. Арваадыг. Өө, тий арваад төв. За, тэгээд тэгээ эн чинь хамгийн онцлог нь шин шинээр орж ирж байгаа байхгүй сая тоо. Мэдээллийн төв одоо Монгол улсад одоо дутагдаад л болохоо байгаад л одоо 36 тэрбумыг зарцуулах шаардлага гарч ирдэг гэдэг орж ирсэн юм аа. Орж ирж байна шүү дээ. Аа, энэ ч гэсэн ер нь зүгээр юу гэдгийг аливаа одоо төсвийг ингээд хэрвээ шинээр зарлага гаргахаар бол зайлшгүй шаардлагатай эрүүл мэнд боловсрч гэдэг юм уу чухал салбартаа л одоо оруулах хэрэгтэй байх л одоо. Яг л өстой жинхэнэ нөгөө ирэмб Жинхэнэ ирэм дараа гэдэг чинь тэр улсын эрх ашиг нам хувь хүн гэж дараалж явахынхаа орон энэ жинхэнэ энэ төсвөө яг жинхэнэ ач холбогдлын дагуу дараалах ёстой байхгүй ирэмблэх ёстой байхгүй гэтэл тэхгүй тэгээ нөгөө соёлын төв гэхэд чинь шилжих болон шин гэдгээрээ 150 тэрбум за цоо шинээр одоо соёлын төв барим гэдэг шин одоо төсөв гэх юм бол 84 тэрбум Одоо 84 тэрбумаар энэ онд гэхэд л бахан соёлын төв барих гэж одоо тэгж оруулж ирж байгаа. Тэгээ яг санхүүжилт дүнжилгээр 26 тэрбумын одоо үлдсэн энэ хугацаанд зарах нь шүү дээ. Одоо энэ чинь 3-6 сарын хугацаа өчнө шүү дээ. 3-4-ийн сарын хугацаанд зөвхөн соёлын төвд 24 тэрбум. Тий, зөвхөн соёлын төвийн шин төсөлт нь гэж байгаа шүү. Өө, за. Шин төсөлт нь ер нь бол нийт 84 тэрбум тавьсан байгаа. Тэгээд үлдсэн энэ 24 оныг дуустал 26 тэрбумыг нь санхүүжүүлнэ гэж. Шинэ төсөл гэдэг маань цааш 2024 оны төсөвт огт ороогүй. Байгаагүй. Одоо шинэ зардлыг л нэмж оруулж ирж байна гэсэн үг. А шилжих гэдэгээр бас байж байгаа. Өмнө ингээ эхэлсэн явж штэ. Мөрдөд дуусаагүй. За. Нөгөө соёлын төвийг ярих юм бол тэр шилжих дүн бол жишээлбэл 66 тэрбум байгаа юм. А тэгээд эндээсээ бас 20 тэрбумын одоо үлдсэн хугацаанд санхүүжүүлнэ. Энэ ондоо багтаач гэж байна штэ. Тэгэхээр юу гэдэг нь соёлын төв, мэдээллийн төв гэх мэтчлэн ийм төдийлөн шаардлагагүй ийм барилгуудад 50-60 тэрбум төгрөгийг л шинээр одоо оруулж ирээд зөвхөн 3 сарын хугацаанд амжилттай барьна гэж одоо байрна гэж бодцсон. Тэгээ санхүүжилтийн эхнээс нь олгоод явах нь шүү дээ. 26 тэрбумын ажил хийн гэж тооцоолоод байна шүү дээ. За. Он тусдал. Тэгэхээр Одоо ингээд төсвийн тодтол орж ирж байгаа дээр зайлшгүй шаардлагатай чухал одоо салбар эрүүлэндийн даатгал жишээлбэл одоо мөнгө төрөхгүй байх гэдэг юм уу тий. Одоо ингээд боловсролын одоо хүүхдүүдийн сургалтын асуудал дээр ч гэсэн ингээд одоо нэмэлт зардал шаардлагатай байна. Сургууль цэцэрлэгийн хоолны зардлыг яаж зохицуулах вэ гэх мэтчлэн маш олон зардал байна шүү дээ. Хүүхэд хамгааллын зардлыг яаж зохицуулах вэ гэдэг. Энэ мэтчлэн олон асуудал байхад энэ асуудлуудад тусахгүйгээр одоо түрүүн таны хэлдэг шиг
янз бүрийн одоо илүү зардлууд бас нэмэт ороод ирлээ. Нэмэт ороод ирлээ. Гэтэл яг нөгөө аль нь өргүү зардал уу, аль нь ач холбогдолтой вэ гэдгээс нь харах юм бол энэ чинь шал өөр сая өөрөө зөндөө дурдлаа шүү дээ. Гэтэл энэ төсвийг ингээд харж байхад жишээ нь цэцэрлэг байгаа юм. Бүр 14 оноос эхэлсэн. 2014 оноос. Гөөж 10 жил явж байгаа цэцэрлэг юм барьж байгаа цэцэрлэг юм барьлаг царцсан. Царцц юм уу юу болцсон тодорхойгүй. За. Тэгээ ингээ хөөрх юм ингээ байж штэ. Одоо хүртэл ерөөсө баригдаагүй. Хэдэн хувинд баригдсан. Гүйцэтгэл өнөөдөр дүнгийн төсвийн гүйцэтгэл өнөөдөр орж ирж байгаа учраас бид нар тэр барилгын гүйцэтгэл хэдэн хувьтай байгааг харж чадаагүй байгаа байхгүй юу. Жишээлбэл зүүн нь бол эхлээд харцсан байсан бол бас нэгтэй аа гүйцэтгэл нь юм байна гэдэг ингээсэн ч. Тэгэл яг хөө зүгээр ингээс хаваа гүтээд энэ аймагуудын төсвийг ингээл харьцуулаад үзэхэд бол их өөрөөр дүнтэй байд юм байна л да. Тэр ч одоо хүн амын тоо одоо юу гэдгийг газар зүйн онцлог гэх янз бүрийн шалгуур байдаг шүү дээ. Шалгуур байгалах. Тэгэл одоо Завхан аймгийн Хинтийг Сүхбаатар аймгийг ингээд харьцуулаад 2024 оны төсөв төртөгтөө зүгээр мөнгөн дүнгийн нэг хүнд ногдох нь ингээд харьцуулаад үзэхэр жишээлбэл Завхан аймгийнх нэг хүнд ногдох нийт төсөв одоо 3.7 сая байгаа. За тэгэхэд Хинти 15 сая багч шин. Тэгэхээр ингээд яг уу. Нийлээ нэг тав тав дахин их багын зүйлүүд биш үү? Тэгэхээр хүн амын одоо тоо маань одоо ари өөр байгаа шүү дээ тийм чинь тийм. Тэгээд одоо яг нэг хүнд ногдохыг нь олчих жоохгүй юу? Тэгэхээр бол эн чинь тэр хүн амын тоо нь ер нь бол ойролцоо хүн амтан бэлээ. Завхан бол 71. За. Хинти ти 78. Хинти 78,000. Ти. Сүхбаатар 63 гэдэг. Та өөрөө ингээд аль нутгийн хүн бэ? Тэгэхээр одоо ингээд магадгүй Жагсаалтын гишүүнч гэлээ өөрийнхөө одоо унган нутагч гэдэг юм уу, АВ-ийн нутгийн одоо хамаатан садан найс нөхдийнхэн гуйлтар бас тэр одоо тойрогт одоо магадгүй хэрэгтэй асуудалтыг бас ингээд дуурах одоо дэмжүүлэх тийм лобби их шаардлага гарах уу яг бол. За би бол яг хоо ерөнхийдөө унган хотын 40,000-ийн юм иргэн. Аа за. Тэг яг хоо АВ-ийн нутаг уг гарвал гэвэл ус. Ус аймаг. Гэхдээ яг хөө манай аав чи өөрөө бүр алтартай тийм оо нотрохдаггүй хүн байсан. За алтартай гэдэг маань одоо бүр яг хөө ийм бүр ном бичиж исэн. Манай аав чи жудаг гэдэг хүн байсан шүү дээ. Их юм бичдэг. Тэгээд усын өөрөө их бүх сонирх нь. Тэгээд засуул энэ төр хийдэг. За мөртлөө усын 7 хар аваргын нүгэл гэдэг юм нам бичиж исэн хүн байхгүй юу? Оо за. Өөрөөр хэлбэл тэр огт нутгарахгүй байж тээ. Аа. Бүр нэг юм. Нүглийн нүртэл бичээд. Тэр нүглийн нүртэл бичээд. Нутгийнхаа бүхчүүдийн аваргуудын. Юу яасан ах тэр хүн бэ? Тэгээд ингээ хайтаг хүн байсан юм л да. Тэгэхээр бол одоо манай аав тэгж нутаг ус гэж нутгарахж ингээж яваагүй. Аа. Насыг өнгөрөөсөн хүн байтал чинь би бол одоо бүр тэгш шаардлага байхгүй. А дээрэс нь би бол сая нэг зүйлд бол бас их таатай байгаа. Яг тэгвэл одоо чинь сая засан газрын үйл ажиллагааны хөтөлбөр ингээд явж байна шүү дээ. Тэрэн дээр бол би ямар заалт оруулсан бэ гэхээр одоо нөгөө тойрог услах гэж сая бас ингээд ярьлаа шүү дээ өөрөө. Хувь хүн гоё нийт дэвшийг санаархагч эсвэл их хурлын гишүүд мэн ингээд нөгөө тойрог услаад явдаг тий. Төсвөөс их мөнгө тавиулах гэж оролдоно эсвэл хуваасаа гаргана. За тэгэхээр энийг бол ерөнхийдөө ингээд шахах хориглох тийм заалт оруулсан байгаа. За юу гэж вэ гэвэл улс төрдөх мөнгөний зохисгүй нөлөөг бууруулж сонгогчдын саналыг худалдан авах ажиллагааг зогсооно. Аа за. Гэхдээ бүр яг ийм томьёолоор санал хураалгаад. Аа тэгэхээр таны санал ямар ч гэсэн хамтарсан засгийн газрын мөрийн хөтөлбөрт бол орчихсон юм байна. Аа за. Тэгтээ одоо энэ ихний санал хураалтаар дэмжигдсэн сүүлийнх дээр магадгүй унчих вэ гэсэн боломжтой байх. Аа яг хуу хайрцан уугааг байх. Яг гэвэл эн чинь санал худалдаа авах ажиллагааг зогсооно гэж байгааг дэмжихгүй байна гэдэг чинь би бол санал худалдаа авнаа гэсэн л үг шүү дээ. Тэг ш. Тэгэхээр бол энийг одоо эсэргүүцэх гишүүд бол гарахгүй байх гэж бодож чинь тийм ч учир томьёолыг нь тий шулуухан ингээд томьёолцсон. Одоо ингээд тойргоо сонгогдсон гишүүд чинь за ингээд 4 жилийн дотор тойргоо сайхан усалж байгаад л одоо томсгсон ч байна уу жижигсгсэн ч байна уу тойргоо сайхан усалж байгаа л дахиж сонгогдох нүхээ малтчихдаг шүү дээ. Тийм л үү яах вэ? Тэгэхээр одоо энэ бүгдийн та одоо хязгаарлаад ер нь одоо сонгуульд өгөхөр биш ер нь бүх одоо 4 жилийн хугацаанд ерөөсөй тойргоо ямар нэгэн давуу их ашиг одоо мөнгө тарахгүй гэсэн сарахгүй л гэсэн. Уг нь бол эн чинь бүр сонгуулийн тухай хуулийн 48 байдаг байхгүй юу? Хууль бус сурталчилгаа гэдэг.
сүүлийн нэг жил одоо тийм нөгөө сонгуулийн жилийн өмнө гэдэг юм. Сонгуулийн жил гэж байгаа. Өөрөөр хэлбэл 6 сар хоригддаг. Тэгээд тэр чинь бүр ингээд энэ бүх юм чинь ингээд энэ бол хууль бус сурталчилгаа гэж бичсэн байдаг байхгүй юу? Амралтанд явуулах, үнгүй үйлчлэгээ үзүүлэх, мөнгө тараах, бэлэг тараах ёстой муухай шүү. Энэ бол хууль бус шүү гэд ингэсэн хэрнээ сонгуулийн жил л хууль бус болоод сонгуулийн бус жил хууль босны болчихдөг. Тэгдэг шүү. Асар гайж үзэг. Эхний 4-3 хон жил хагас бол тэгэл гişүүд өстө баахан ингээл бэлгсэл баах юм тарааж агаад сүүлийн 6 сард нь яг ингэ чимээгүй сууж байгаа ч гэсэн нөгөө сонгогчт нь энэ хүн чинь нэрээ зөндөө юм хийсэн бидний тусалсан буянтай хүн гэж сонгодог. Тэгэж шүү дээ. Тэгэл эн чинь асар ийм сонин 12 сарын 31-нд бол тэр бүмд хүрэх зэрэг үгж болох нь шүү дээ. Одоо ч дандаа хүмүүс тэр энэ төсөв чи тэр бүмээр явсаар байна. Тэгэж шүү дээ. Хойр тойрогт нь 4-5 тэр бумаар нь хувааж авчихсан шүү. Хөө нэг дэвшигч ч гэсэн яг нэг дэвшгийг санаархагч эсвэл одоо ажиллаж байгаа их хурлын гишүүн сайд хим бугаа ч гэсэн хідэнч төрөг өгч болно. Аа. Бүр мөнгө нь байдаг бол нэг тэр бум төрөгч тарах бүр нь эрхтэй. Тэгээ нэг сарын нэгэн болоход болтдог. Тий. Энд чинь айгүй тийм логикгүй байхгүй. Тэр энийг бол ерөөсө бүхэлдээ 4 жил хориглий гэж. Аа гэхдээ яг нь 4 жилээс урагш бол бас хүн юм одоо филантроп гэдэг нөгөө тэгээ тийм үйл ажиллагаа бас явуулж байна шүү дээ. Одоо буйны ажил тий. Тэнгүүд жишээлбэл магадгүй 32 онд төвшхийг хүсэж байгаа хүн бол 28 оноос одоо 32 он хүртэлх энэ 4 жилд огт юм тарааж болохгүй. За тэрнээс урагш бол одоо өнөө маргааштай бол болохыг үгүйсэхгүй гэдэг. Яг нь одоо бол төсөөлөл явж байна тий. Тэгээд ингээд эн чинь нөгөө хууль болоод нарийн заалтуудыг оруулаад ирэхээр өшөө сайн төвлөрдөж юм л дөө. Тэгээд хяналт хяналт маш их чухал болж ирнэ. Тэгэхээр энэ засгийн газрын өөрөө хөтөлбөр дотор 14 томоохон төслийг одоо 120 их найр төгрөгөөр одоо барьна, бүтээн байгуулна гэдэг юм төлөвлөгөө бичээд ороод ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ төлөвлөгөө ер нь биелэх магадлал харагдаж байна уу? Танай нам ялангуяа дотор нь ороод одоо хамтарч ажиллаж байгаа юм болвол энэ төлөвлөгөөг биелүүлэх ин төлөв яаж энэ их мөнгийг хаанаас яаж болох юм? Дан төсвийн орлогоор энэ мөнгө болоод яагаад ч бүрдэхгүй. Тэгэхээр одоо магадгүй гаднаас зээл авч л тарах гэдэг. Тэгэхээр энэ зээлийн босгоч одоо дээд хязгаар чинь тулцсан. Бэж тэ. Тэгэхээр 30 ихний төгрөгийн одоо үр зээлтэй долларч юу. Тэгээ Монгол улс энэ мөнгөний одоо нэг хүнд хэд л одоо 30 сая төгрөгийн зээл оногдож байгаа шүү дээ. Тэгтэл дахиад одоо энэ чинь хоёр дахин өсөх хэмжээний ийм одоо юу ороод ирлээ гэж шүүмжлээд байна л та. Тэгэхээр 120 их найдынхаа 10 орчим хувийн одоо төсвөөс санхүүжүүлэх гэж төлөвлөсөн юм байлээ. За нэг 18 орчим ихнээд болох уу яг хөө тий. Тэрийг яаж олох вэ гэдэг асуудал. За тэгээ үлдснээ яаж босгох гэж байгаа юм бэ гэдэг асуулт. Тий шүү дээ. Тэгэнгүүт мэдээж зээл авч таарна. Тий. Тэгээ тэгэнгүүт гадныхан тий одоо хөрөнгө оруулалт хийх үү Монголд. Зөвхөн ихнээд зүргний хөрөнгийг босгож ээж энэ төвтэй байгуулалт хийх байгуулалт. За тэгээд ингээд дандаа өөдрөгөөр төсөөлөөд төсвийн орлогыг бол дандаа өөдрөгөөр төсөөлж хараад гэтэл дэлхийн зах зээл дээрх түүхий эдийн үн яаж байгаа вэ? Нүүрс бол ялангуяа тийш. Одоо энэ нүүрс зэсийн үн цаашдаа ч одоо ингэдэг идэвхтэй буур хандлагатай байна гэдэг идэвхтэй буур хандлагатай байна гэдэг аа тийм нүүрс зэсийн үн. За тэгэнгүүт нөгөө хятадын одоо засгийн газрын маань хэрэгцээ шаардлага бас юу вэ? Тэ нөгөө коксчх нүүрс авах тэр хэрэгцээнд буурж байгаа юм биш үү? Чи нөгөө бүр ерөөсө битүү нөгөө сэргийг тэрчим хүчрүү маш идэвхтэй орж штэ хятад улс. Нөгөө талаар бол ингээ орсууд бас ингээд манай нүүрсний зах зээлийг эзлээд одоо хятадтай ер нь нилээд одоо тохироо хийчихэд байгаа юм биш үү? Хийчихэд байгаа тий. Гих олон нөхцлөөс харахад бол одоо манайх бол тийм төсөөлж байгаа шиг хэмжээний орлого олохгүй байх магадлал маш өндөр. За дээрэс нь нөгөө гадаадын хөрөнгө оруулалтаар л одоо хийж тарах нь шүү дээ. Тэгэнгүүт эсвэл зээлээр хийж тарах гэж шүү дээ. Гэтэл одоо нөгөө гадаадын хөрөнгө оруулалтын тухай хууль маань ямар шүү байгаа вүлээ. Аа. Тэ? Гадаадын хөрөнгө оруулагчид Монголд итгэх билүү? Гэт айгүй бол асуулт. Нэгэд маш олон тэрбум мар жишээлбэл одоо тээзүү хийн гэд ингээд тавьцсан. За тэгэнгүүт чинь тэр монголчуудын хийсэн тээзүүгээр гадныхан итгэж орж ирэхгүй. За тэр бүтээн байгуулалт гэдэг тэр байтугай гадныхан гадныхнаар айгүй өндөр дүнтэй дүнтэй тийм юм уу тавьчихад байгаа шүү дээ. Тий. Одоо тээзүү буюу зөвлөх үйлчилгээ гэдэг. Тий. Гадаадын компаниудаар хийлгсэн ч өөр компани л орж ирэх нөхцөлд дахиад итгэхгүй. Тэр төрөө өөрснө үү? Тэгээд хийж таарна. Тэр гадны хөрөнгө оруулагчдад таатай тэр орчинг
бүрдүүлж байж сая гадны хөрөнгө оруулалт орж ирж штэ. Хамгийн наазах нөгөө хуулийн тогтвортой байдал байна, татварын бодлого байна. Аа. Одоо нөгөө тогтвортой эдлийн гэрээн дээрээ те тэр татвараа өөрчлөхгүй гэдэг гих метийн ийм одоо хууль эрхцээ орчин маш тийм ээлтэй байж ч л орж ирнү гэхээс биш. Одоо баргийн орж ирэх магадлал хэцүү. Та өөрөө хуульч хүн. Тэгэхээр одоо гадаадын хөрөнгө оруулалтын асуудал дээр хууль эрхцэн орчин таагүй байна гэж та хэлчихлээ тийм үү. Тэгэхээр яаж сайжруулах вэ? Сая өнгөрсөн хавар гэхэд одоо цагаан сарын үеэр энэ одоо хөрөнгө оруулалтын тухай хуулийг өөрчлөх гэж байгаад одоо юу гэдгийг нуухыг нь авах гээд нүдийг нь сохлов гэдэг шиг бүр ингээд юу гэдгийг 100 жилээр газраа өгөх мөгөх гэдэг ийм нэг сонин залтууд ингээд хавчуулж орж ирээд бүөн хилэн болоод буцсан шүү дээ. Тэгэхээр дахиад ийм одоо хууль ороод ирэх гэсэн болгоомжтой байна. Тэгээ одоо жинхэнэ ийм үед чинь нөгөө арчлан намын одоо ашиг тус гарах хэвээр. Жинхэнэ нөгөө үжил өрмдлийнхаа хүрээнд хатуу зогсох хэвээр. Угаасаа энэ ялангуяа энэ их одоо дүнтэй том том мега төслүүдийг хэрэгжүүлнэ гэдээ ингээд тавьцсан байгаа нөхцөлд бол гадаадын хөрөнгө оруулалтаар хийхээс өөр зам байхгүй. Тэгээд гадаадын гадны хөрөнгө оруулалтаа дэмжсэн тэр хуулийнхаа заалтуудыг буцааж сэргээж оруулж ирэхгүй бол энэ яриад байгаа 120 их нэгдийн төслүүд хэзээ ч хэрэгжихгүй гэдэг дээрээ нэгдүгээр арчилсан нь бол хатуу байна. Тэгтээ газраа одоо 100 жилээр өөхгүй бол танад хөрөнгө оруулахгүй гэсэн гадныхан байхгүй ч үстэй. Байхгүй шүү дээ. Огт байхгүй. Тий. Тэр чинь угаасаа газрын тухай хуулиараа зохицуулагдсан байгаа байхгүй юу? Тий. Зохицуулагдсан. А тэгэнгүүт энэ дээр чи улс төр ороод ингээл нөгөө популизм гэдэг шиг нэг тийм явдлуулал өнгөрцөн. Тэгэхээр одоо гих мэтийн асуудлууд дээр хатуу чамд байж байж сая цаашаа юм явхад магадгүй арчсан намын энэ засагт орсон нь одоо тус төхөн болох ёстой. Ердөө л энэ онцгой юм хитэ асуудлууд байгаа шүү дээ. А магадгүй тийм биш байгаа нөхцөл бид нэр мянга одоо гаднаас нь шүүмжлээд яг саяных шиг ингээл хүч төрөл ингээл явчих юм бол тэгээд нөгөө Монгол улсын ирэх ашиг нөөрөө хоцрох гээд байгаа, хангахдахгүй байх магадлал эрсдэл үүсээд байгаа. Үүссээр энэ 8 жилийг өнгөрүүлвэ шүү дээ. Тэгээд дахиад 4 жилийг алдах юм бол энэ Монгол улс хайчихвээ гэдэг энэ одоо аюул нь илүү их байгаад байгаа. Одоо сөрөг хүчин бол шүүмжлэлээгээд сөрөг хүчний шүүмжлэлийг аваад засаад янзлаад явна гэж бол би итгэхгүй. За. Тэгэхээр яг уу дотор нь орсных дотор нь орж иж тэр одоо асуудлуудыг зөв болгох. За. Тэгээ одоо нөгөө жинхэнэ хувийн хвшлийг дэмжсэн тэр чиглийг нь баримтлуулах гэдэг дээр л одоо дотроос нь одоо шахаж шаардаж. Тэгээ шахаж шаардаж. Хамтарч хуваагдж идэх биш одоо дотроос нь шахаж хяналт тавих л юм зөвхөн орсон юм даа. Тийм тэрэлгүй яах вэ? Одоо яг саяны мэтэ асуудлууд дээр жишээлбэл те. Өө ингэх юм бол ингэнэ. Ингэх юм бол ингэнэ гэдэг. Энэ дээр бол ямар нэгэн тэр нэг хуваагдж идэх гэдэг юм бол одоо манай намын зүгээс л байхгүй те. За харж лээ. Ер нь ингээд яг уу ингээд хамтарсан засан газруудын түүхийг харахад яг л юм гоё ингээд одоо зориг тавиал гоё тайлбар хийгээл ингээд хамтарсан засан газар байгуулдаг юм. Яг ингээд одоо ингээд овоо ингээд жигдрээд явж идэл бүтц бүрэлдэхүүн дээрээ ингээд санал судлах хуваарлах тал дээрээ ингээд санал нийлэхгүй бол за тэгэл нөгөө хамтарсан засан газрын хувь зээ их л богино наслаад тэгэл дахиад л нөгөө нэг их баригчтэнд өөртөө дангаараа ингээд сүүлийн сонгол хүртэл явал тэгэл ингээл чи би миний буруу байгаагүй гэл ингээл оо би нэг өмөрөд би өмөрөд эхэлдэг байхгүй тэгэхээр ийм асуудлаар орчихгүй л гэж бол тэгэл тэгэхээр яг уу бас орж болно шүү дээ тийм болно энэ дээр бол ерөөсө болохгүй гэх юм байхгүй яг тэгэхээр яг одоо арслан намын зүгээс үжил өрмдлийнхаа дагуу тэр хатуу байх ёстой нэг бодлогын асуудлууд гэж байна да тийм тэр бүх асуудлууд дээр маш хатуу зогсох хэрэгтэй за а хатуу зогсоохыг нь бидний зүгээс ч гэсэн шахаж шаардах хэрэгтэй за тэгээд тэрэн дээрээ магадгүй намын удирдлагууд нь ч гэсэн биш үтхэх үгийг авахгүй нөгөө ардын намтай хуваалцах гэж байгаа юм шиг маягийн байгаад л за арслан намынхны тэг хатуу тавьж байгаа шаардлагыг ардын нам нь авахгүй чинь саяны гадны хөрөнгө оруулалтын тухай хууль гээл ярихад те зөв хөрөнгө оруулалтын тухай хууль гээл зарчмын хувьд юм байх ёстой гээл тавихаар авахгүй хүч төрөл яваад байх юм бол тэр хамтарсны ач холбогдлыг гарахгүй шүү дээ. Тэгэхээр гарахд асуудал байхгүй. Тэгэл гарна. Гараад л одоо тий нэгэнт хамтраад хийх гэж байгаа тэр ажлуудыг хийлгэхгүй яг өөрснийхоороо явсаар байх юм бол ёстой хамтрахын ач холбогдол гэж байхгүй учраас
гарахд бол бэлэн байх хэрэгтэй л гэж би бодчихлоо. Тэгтээ бас нэг ийм асуудал байгаа. Цаадуулч нь ингэж тайлбарлал шүү дээ. Жишээлбэл одоо ингээд хамтарсан засгийн газар байгуулагдчихлаа. Бүтэц бүрэлдэхүүн дээр нэлээд өөрчлөгдчихлөө. Үүнтэй холбоотойгоор ингээд тодорхой зардлын ч гэдэг юм уу орлогын одоо ямар нэгэн өөрчлөлт орхоос арахгүйгээд нэг юм тайлбар хэлэх байх л гэж бодоод. Тэгэхээр яг тэгжил хэлж илээ. Угаасаа нөө төсвийн ерөнхийлэн захирагчийн тэр зардлын бүтэц төрөл энэ нь өөрчлөгдчихлөө шүү дээ. Хэлвэл соёлын яам гэж дангаараа байсан бол соёл аялжуулж спортын яам бол чигч нь л өөрөө ингээд өөр тэнгууд чинь тэр хуулийн тэр залтыг яг барьж байгаа. Төсөө ерхлэн захирагчийн тэр зардлын нэр төрөл өөрчлөгдсөн учраас тэрийг барьж тодтол хийгээд байгаа юм. Тэгэхээр бол дахиад бас бодмор юм билээ. Энэ ялангуяа сонгуулийн жил тий сонгуулийн дараа бол тэр төргүй юу өөрчлөгддөг штэ. Бүтэц бол тэртээ тгүү хамтарсан байтугай хамтраагүй ч байсан өөрчлөлөө нэрийг оруулад ирдэг. Яамны нэр өөрчлөгдөж байгаа. Яамны нэр өөрчлөгдөж тий. А гítэл яг жинхэнэ төсөвч одоо юу юуг орж ирлээ штэ. Тийш. 9 сарын 1. Тий. Өдийн төсөв төрөл дотор ч засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнтэй огт холбоогүй одоо соёлын төвгөө харин шинээр ороод ирж байгаа шүү. Юу тий штэ. Тэр чинь тодтогж ян гэдэг нэрийн дор яалтчгүй тэр хуулийн нэг залтыг бариад бүтц өөрчлөгдсөн гэдэг нэрийн дор тэгээд ингээд дундуур нь одоо иргэдэд мэдээлэл өгөх төв гих мэт 3 тэрбумын үн бүхий барилга 10-аад жишээлбэл ороод ирж байгаа байхгүй. Та хэвлэлд өгсөн ярилцлагата одоо орон нутгийн сонгуул болох гэж байгаа толбогдуулаад одоо тэр сонгуулийн одоо төсвөө ингээд бүрдүүлэх гээд байгаатай холбоотой байж магадгүй та өөрөө хартдсан байсан тий гэсэн. Тэгэлгүй яах вэ? Тэр чинь яг тэгжил харагдаж байгаа юм чинь. Тэгээ 24 онд гээд шинээр бүр цаа шинээр оруулаад ирсэн. Энэ юу гэж харагдаж байгааг бол одоо нөгөө юу орон нутгийн сонгуульд хүлээд энэ тийм баахан тууз хайчлах бивээ. Ялахын төлөө. Гэж харагдаж байгаа байхгүй. Түүнээс шин чинь ямар ч одоо ач холбогдолгүй шүү дээ. Энд чи иргэдэд мэдээл өгөх ямар тийм онцгой шаардлага үүссэн. Нөгөө цахим үндэстэн болж байгаа үедтэй манайх чинь нөгөө нэг цагийн үйлчилгээгээ засгийн засаг даргын тамгийн газарт бодвол одоо ажилтнууд сууж байгаа билгүй дээ. Тэнд бүхэл бүтэн 3.5 тэрбумын барилга мэдээллийн төвдөөс мэдээллийн төв 2000 мэдээллийн төв рүү очиадлаад мал хайчаад явж идэг малчин ч гэж юу аах вэ? Маш их хүмүүс яг тэгж хандсан. Тэгэхин тэгэл тэр мал хайчаад мэдээллийн төвд очиж оол мэдээлэл авна гэж сонсов. Тий. Авахтаа тулаал үнэхээр энэ тэр сошиалар авч чаддгүй бол тэр засаг даргаынхад хамгийн газар дээр очиж авна нэз. Фейсбүүкөөс наад олон тэрбумын тэр 33 тэрбумын соёлын төв дээр очиод тэнд нэг хүн суулгах чинь үз. Тэндэл авна нэз. Түүнээс үр соёлын төв чинь бол яг ачир дээр бол жилд нэг хэдэн удаа ашиглагддаг гэд. Тэ сонгуулийн үеэр бол маш их ашиглагдна. За бусад үед бол тэгээ нэг одоо тойргийнхаа гişüüд сонгогчтой уулзах гэж очиход нэг ашиглагдана. Тэгээ нэг мэдээж баяр ёслын үеэр ашиглагдана. Түүнээс биш бүр 24/7 гэдэг шиг соёлын төвд нь хүртэл ашиглагдахгүй ийм нөхцөлд мэдээллийн төвийг одоо 3 тэрбумаар барина гэдэг ч одоо юу гэсэн үг вэ гэдэг л асуулт. Та өөрөө ингэхэд арчилсан намаас одоо жагсаалтын 6-дугаарт бичигдэж улсын хурлын гишүүн болсон гэж би ойлгож байгаа тийм үү. Тэгэхээр зүгээр яг хуучин 2012 оны одоо парламентод болвол одоо жагсаалтын гишүүдийг бол бараг л одоо ногоон гэрлэр ороод ирчихсэн. Ард түмний сонгуультаар орж ирээгүй гэдэг нэг юм байдлаар бас ингээд гадуурхах маягтай байдаг байсан. А одоо бол энэ парламентод арай өөр хандлага байна уу та юу гэж харж байна? Яг энэ чинь нөгөө шинэ одоо үндсэн хуулинд оруулсан нэмэлт өөрчлөлтийн тусгал гарч ирж байна шүү дээ. Нөгөө холимог тогтолцоо гэдэг. Тэгэхээр ер нь бол 60% нь одоо мандатаараа тий тойргоос гарлаа 40% нь одоо пропорционал буюу хувь тэнцвэлээр гарлаа гэж хэлж байна. За тэгэнгүүт энэ дээр хэд хэдэн давуу тал бий болно. Ер нь улс төрийн намууд бол төлөвшөх ёстой, бодлогын нам байх ёстой. Тэ? А тэр чиглэл рүүгээ явхад юу их дөхөн болдгоо гэвэл энэ сонгуулийн тогтолцоо. Сонгуулийн тогтолцоо пропорционал руу одоо хэлбэрхийн хэрээр улс төрийн нам төлөвшөж байдаг. Улс төрийн нам бодлогын институт болж төлөвшөж байдаг. Энэ утгаараа бол ингэж одоо холимог тогтолцоог авч энэний үр дүнд 48 гишүүн одоо тойргоос бус те чагсалтаар орж байгаа нь өөрөө энэ ач холбогдлоосаа энэ байгаа. Тэгээ энэ дээр дахиад ямар нэг одоо давуу тал үүсэж ийн гэхээр ямар нэгэн тойргийн асуудлыг бол ярихгүй.
Тэ энэ чагсаалтаар орж ирсэн гişүүд тойргоо сонгогдог учраас ерөнхийдөө асуудлыг одоо үндэсний хэмжээнд том зургаар нь харахыг хичээх ёстой. Ийм үүрэгтэй. Тэгвэл зүгээр яг өмнөх чагсаалтын гişүүдийг анзаараад байхад бол нэг намын даргын тойрон хүрээлэгч эсвэл одоо намдаа нэг нилээд хэмжээний хандив мөнгө өгчихсэн. Ийм хүмүүс л одоо ингээд чагсаалтад бичигдээл ороод ирчдэг байсан. Тэгэхээр тэр хэмжээгээрээ нөгөө нэг одоо юу гэдэг үндэсний хэмжээний эрх ашиг төлөөлөх хэмжээний гişүүд байж чаддгүй байсан л да. Одоо энэ удаагийн намын чагсаалтаар орж ирсэн гişүүд харьцангуй бас намын дарагдаа тал засах ч юм уу эсвэл одоо юу гэдгийг ямар нэгэн байдлаар намын шийдвэрийг одоо ингээд одоо жадлан эсэргүүцэхгүй чимээгүйхэн одоо ийм одоо коноп бардаг гişүүд байх вэ гэж би боломжилж байна. Тийм юм байхгүй л дээ. Манай арчлан намч нэгдүгээр арчилсан. Арчилсан нам шүү дээ. Тэр утгаараа бол олон ургалч үзэл бол маш сайн хөрчсөн. За. Одоо намын даргаасаа айгаад өөрийн үзэл бодлын эсрэг байна гэж бол баргийн бараг байхгүй дээ. А гэхдээ мэдээж эн чинь нөгөө устны нам л юм хойног өөрийн гэсэн үзэл баримтлал байгаа. Чиг шугам байгаа, жанжин шугам байгаа. Тэгэхээр тэр намынхаа үзэл баримтлалын хүрээнд бүгд одоо үзэл бодлыг уралдуулах хэрэгтэй. А түүнээс биш одоо намын дарга байна гэд буруу зүрүү манай үзэл баримтлалын эсрэг юм санал болгоод байвал тэрийг дэмж халбгүй. Тэгэхээр ийм байр суурьтай байд. Яг сонгуулийн үеэр надад нэг ийм мэдээл ирсэн л те. Одоо ингээд намууд ингээд жагсаалтанд орж байгаа ихний нэг 10-аас 15-д орж байгаа хүмүүсээсээ тодорхой хэмжээний мөнгө хандив авч байна. Эсвэл одоо юу гэдгийг намын даргын өөдөөс одоо олон юм ярихгүй шүү гэдэг ийм ам хүчиг авч ингээд би сонсч ирсэн юм байна. Та одоо алинд нь орох вэ? Өө ер нь бараг алин ч хэл байхгүй л дээ. Тийм юм бол ёстой манай намын. Одоо 6 дугаар дорн гэдэг бол одоо нэлээд дээгүүр давхна гэсэн үг шүү. Тэгэхээр чин доор хайж тэр бом төгөрг намдаа өгсөн байх гэдэг ийм одоо шалгуур байсан гэж би сонссон шүү. Яг хуулийн хүрээнд тэр чинь хуулийн дээр маш тодорхой заасан маань шүү. Тойрогт нэр дэвшигчдийн гаргах зардлын 50%-д дунджтай дунджийн 50% гэж байгаа. За. Тэгэхээр ч одоо дунджлаад авуул жишээлбэл нэг 1.2 1.5 тэрбумыг дунджлаад ингээд үзэхээр 1.800 1.5 чөлөө те доод интервал нь 800 нөгөө тэний 1.5 чөлөө тэрний одоо дунджийн 50%-аа тэнцэх хэмжээний мөнгийг жагсаалтад орсон гişүүд өгөх боломжтой. Тэгэхээр чи 500-аас 600 сая төгрөг болоод. Тийм л одоо хуулийн дагуу бол тийм л яриа байсан. Гэхдээ одоо бидний хувьд бол энэ тал дээр гэрээ байгуулад тий. За яг үүрэг хүлээгээд тэгсэн юм бол. За тэгэхээр намдаа 500 сая төгрөг өгөөд ороод ирсэн юм байна л гэж ойлголоо зөв. Гүү гүү тийм үүрэг бол бид нар огт хүлээгээгүй. А эсэргээрээ яг уу энэ чи бас манай нам чинь бас институттэй бас гэж нэг 34 жил болсон. Тэгэхээр чи нэг сонгон шалгаруулах хороо гэж гарсан. Тэр сонгон шалгаруулах хороон дээр нь бас нэг 8-9 шалгуур тавьсан. Тэр шалгуурын дагуу бол бас энэ тэр сонгон шалгаруулах хороо маань хуралдаж, за жишээлбэл мэдлэг боловсрал, тий улс төрд явсан туршлаг, төрийн албанд ажилласан туршлаг, тий одоо үзэл бодлоо илэрхийлдэг чадварч хэдий юм уу, тий өөрийнхөө намын үзэл өрөмтлийг түгээн дэлгэрүүлэхэд оролцсон оролцоо, хүний эрх хэрэгчлөөний төлөө дуурсан байдлыг бүр 8-9 ширхэг шалгуурыг бол тавьсан байсан. За а тэр шалгуурыг давж авчихсан. Ерөнхийдөө бол миний хувьд бол бас хайрцангуй ямар ч байсан тэр бүх ингээд шалгуурын ингээд одоо чеклэд явуул ямартай ч бол одоо зөвхөн хэдэн хувь гэдэг нь те хангасан гэж бодож байна. Арчилсан нам одоо нэг 5-6 нам нийлсэн нам учраас одоо энэ жигсаалтын гişүүдийг чсэн хуваарлахта эрэгтэй эмэгтэйгээс нь гадна тийм үү одоо аль фракцийн хүн байх вэ гэдэг дээр бас ингээд хоорондоо нэлийн өвчтэй өрсөлдөөн үргэлжсэн шээ. Та тэгэхээр аль фракц вэ? Яг хөө тийм юм бол болсон. Тэг үнэхээр юм болсон. Яг хөө одоо арсын намын фракцууд чинь тэгээд бас их чөлөөтэй шттэ. За. Яг тэгэхээр нэгэнт одоо үжил өрнөлтний нэг юм чинь энэ дээр бол одоо хувирах боломжууд асар их байдаг. Зүгээр тэр хэрэгжүүлэх арга замууд дээр зөрөлдөгч байдаг юм уу те. Түүнээсээ л болж ялгардаггүй гэхээс биш одоо энэ дээр нэг хувь хүмүүсийн фактор ажиллаал те. Ингээл түүгээрээ фракцлаад идэх юм баргийн байхгүй. За яг нэг насны хувьд те нэг 70-аад оныхан 80-аад оныхан гэж бас нэг тэгж фракцлж байна. За. Фракцгээс илүү манайх чи клубийн зарчмаар ажилладаг. Клуб гэх юм бол манайх одоо нээлттэй арчил гээд од гээд open democracy гээд англиар нээлттэй арчил гээд манай клуб 20 оны 6 7 сард яг баг үдид дагуулж идчихсэн.
Тэгээ би болохоор тэр клубын гишүүн гэж яВДэг. Тэгээ манай тэр клубд ч одоо тулхад амар төвшин энтэр гээд бас л манай 78 оны залуучууд байдаг. Алтан навчис хичээлийн шинжилгээний өргөтгсөн худалдаа хамгийн хямдар оргил сүлжээ дэлгүүрийн бүх салбарт эхэллээ. Элбрусын уруунд 900 жил эрдэсгсэн ус. Эсэнт үгэлдүрийн автор бүтээгдэхүүн нар зам, байгалийн ёд, селений их булаг, бамбай өвчрхэн өвчлөөс бүрэн сэргийлэн. Эрүүл бамбай, нар зам, элбрусын сувд. Амдад халуун пиццагаа илүү хэлбэрээр. Пицца Хат сегмент сайтаар онлайнаар захиалаарай. Пицца Хат. Захандаа бэслэхтэй заавал амтлах бэслэхэн дэлбээд пицца иргэн ирлээ. Пицца Хат. Энэ бол толг биш. Хайр дүүрэн хосын олон олон дурсаж уралсан бүтээлүүдийн нэг. Хамгийн гүн хэр бохирдлыгч ганцхан угаалтаар арилгана. Омо. Омо брендинг алтан үстэй дистрибьютор Mongolian Star Distribution. Милка илүү цөөлөн боллоо. Шоколад бүрт илүү их альпийн нурууны сүүн нэмэв. Милка энхри цөөлөн тусмаа амттай. Захандаа бэслэхтэй заавал амтлах бэслэхэн дэлбээд пицца иргэн ирлээ. Пицца Хат. Өдрийн хоолны цаг боллоо. Гэхдээ өдөр бүр бидний гарын дээр нэм бактери байдгийг санаарай. Супер баатрууд болж нянгуудтай тэмцэтгэе. Сэвгөр чингэн савнгаа шахаж аваад гараа сайлруулж өтгөнхөө сүрүүлээ. Тэдгээр нэм бактериудыг угааж арилгая. Даалгавар биелэглээ. Одоо сэвгөрд том савлгаатай боллоо. Нэм бактерийн эсрэг 195 угаалт. Амдад халуун пиццагаа илүү хэлбэрээр. Пицца Хат сегмент сайтаар онлайнаар захиалаарай. Пицца Хат. Гаста тарус уулзсан. Цангаа тэлэх хамт. Хамт уухав. Гаста тим банк. Алтан навчис хичээлийн шинжилгээний өргөтгсөн худалдаа хамгийн хямдар. Оргил сүлжээ дэлгүүрийн бүх салбарт эхэллээ. Зээл хэрэгтэй бол Pocket Pocket. Зээл хэрэгтэй бол Pocket Pocket. Уул нь бол хүчтэй сөр хүчин байгаасаа гээд одоо сонгогчд танай намд одоо хангалттай ихтэй хүлээлгэсэн байхад танай нам одоо ингээд нөгөө нэг ирэх хөргчтэйгаа нэг хүнжилд ороод хамтарсан засан газар гээд байгуулад явчлаа. Тэгэхээр нөгөө нэг сөр хүчин гэдэг ойлголт дахиад энэ удаагийн парламентод байхгүй болчихоо гэж анзаарагдаад байна л та. Тэгэхээр зааин сүүлийн 8 жил бид бүхэн маш сайн мэдж байгаа. Авлигын индексээр бараг 50-аад байраар ухарсан тийм. Арчлын индексээр ухарсан. Та бүгдийн маш сайн одоо мэдж байгаа хэвлийн эрхчлөөгөр асар ихээр ухарсан, эдийн засгийн эрхчлөөгөр ухарсан гэд бүхий л индексээр бүхэлд нь дандаа ухарч ирсэн. Засаглалын индекс гээд ухарсан, эдийн засгийн одоо комплексити индекс гээд бүр сүүлээсээ 5 дугаар байранд байна. Ерөөсөө энэ Монгол улс ямар төвшөнд явж байгаа гэж чинь бид нар боёо сөрөг хүчин гэлтгүү тэр олон улсын байгууллагууд өөрснөө дүгнээд үнлээд явчихаа бид нараас үл хамааран. Тэгэхээр ийм нөхцөлд бид нар яах вэ гэж бодох хэрэгтэй. Тэгэхээр миний одоо хувийн бодлох юм бол за 8 жил ингээд энэ улс хор ингээд яваад те бүхэл үзүүлэлтээр доошлоо. Тэр магадгүй дахиад 4 жил ардын нам дангаараа засаглаад явах юм болол одоо үндсэндээ тасралтгүй 12 жил засаглах болгочихжээ шүү дээ. Тэгээ ингээд явах юм болол энэ нөгөө үзүүлэлтүүд чинь сайжрах биш улам бүр ингээд доош орох юм байна. Нөгөө бүр арчлын тухайн асуудал яригдах юм байна. Нөгөө хүний эрх хэрчлөөний асуудал чинь бүр байх хэсэг тухайн асуудал яригдах юм байна гэдэг ийм айдас болгоомж бол төрсөн. Надад хувь хүнд.
Тэгэхээр та одоо танай нам засгийн газарт хамтарсныг бол та дотроо бол дэмжиж ийсэн гэж юу? Одоо энэ саяны дурдсан нөхцөл байдлыг дээрдүүлэхин тулд засгийн газартаа хамтрахаас арахгүй гэж та тайлбарлаж байна. А миний бодлоор бол танай нам хүчтэй сөрөгчин байгаад энэ бүх алдаагийн засаж залруулахын тулд хангалттай хөндлөнгөөс шүүмжилж зөв чиглүүлж явах хэрэгтэй байсан болов. Нэг дор орчгоор чинь тэгээ би бинийгээ шүүмжлэхгүй ингээл харилцсан одоо ингээл одоо мана намын хүнийг томил одоо мана намын хүнийг одоо ингээд дэмжгээл ингээл өнө шүү. Тэгээд ингээд амаа таглуулаад суучих юм шүү. Гэхдээ одоо л ингээл харж штэ. Тэ сүүлийн өдрүүдэд болж байгаа чуулган ямар шуур амьсгалтай явагдаж байна. Энэ чинь юм буруу байх юм бол хүний гэлтгүй өөрснийх нь гişүүд хүртэл шүмжилж штэ. Шүмжлээ тэр бүхэл тэр одоо нөгөө тендерийн гэж бид нар тавчилж яриад байгаа хууль штэ. Явагдалтай ажиллагааны тухай хууль. Тэрийг одоо алдаатай буруу ээжээ гэд ардын намч өөрөө одоо засгийн газарлуун буцаачлаа ш. Тэгэхээр энэ тендерийн хуулийг анзаарахд бол одоо хувийн компани тендерт хоёр удаа оролцож болно. Тийм үү? Гурав дахь удаага болохгүй шүү. Аа тэгээд хэрвээ хувийн компани тухайн тендерт оролцох боломжгүй ч гэдэм үү чадамжгүй байх юм бол тэнд төрийн компани орж ирэх боломжтой гэдэг ийм хуулийн заалтууд оруулаад ирэхэр чинь нөгөө хувийн ивчтэй дэмжих гэдэг асуудал чинь бас ингээд хаалттай болчих юм шүү. Хаалттай болж байгаа. Хаалтаар ороход тэр бол нөгөө чадахд суурилсан үнэлгээ хийн энтер гэдэг нэг тийм асар субъектив. Яг аль ямар компанийг чадахд суурилсан гэж үзэх гээд байгаа юм тийм. Гэт эн чинь ерөөсөө нөгөө чөлөөт өрсөлдөө цэвэр зах зээлийн зарчим шууд алдагдана гэсэн үг. Тэр хэвэл дарга нарын одоо тойрон хүрээлэгчд юм танилтал найс нөхөд тэр тендерт одоо ямар ч шалгуургүйгээр нонгөрлөр урдуур орчихно гэсэн урдуур орчихно. Тэгээ яг ингэж тайлбарлав. Угаасаа хувийн өвчл ордгүй маа. Ерөөсөө хэд дахид зарлаад ордоггүй учраас гурав дахьт нь төрөөмж компаниар хийлгүүлж таарах байх гэж байгаа юм. Гэхдээ тэр тендер чинь тэгэл хангалттай нээлттэй зарлагддаггүй шүү дээ. Нэг 3 хоногийн дотор нэгэ зарлсан болоод орчихдаг хүмүүс төдийлөн сонсож мдэггүй байж байгаа л өнгөрчдөг тийм. Нэгдүгээр тийм а хоёрдугаар угаасаа хувийн өвчлөхийн орохгүй байгаа бол тэр нөхцөл нь буруу байна гэсэн л үг явж штэ тийм маш тодорхой. Тэр энэ тэгвэл нөгөө хувийн өвчлөхийг хөгжүүлэх гэдэг юм бол хувийн өвчлөлтөд таарах үйс таалагдах үйс орж чадах үйс ашиг орлого олох үйс нөхцөл бүхий тендерийн одоо материалаа зарлаачи гэдэг логик гарч ирнэ үсттэй. Түүнээс биш өө хувийн өвчлөлт авахгүй мэн нөгөө төрийн өвчлөлт компани хэлсэн. Тэгээд нөгөө төрийн өвчлөлт компаниудын чинь одоо тий ашиггүй ажиллаж байгаа компаниудаа татан буулгая, хувьчилъя, тий одоо олон нийтийн болгоё гэж байгаа энэ нөгөө үндсэн зарчимтайгаа зөрчилдөд эхэлчихэ. За нөгөө үндсэн нь бол нөгөө нэг намын эрх ашиг, хувийн эрх ашиг гэд 2 3 дугаар тусгаад байж байгаа тусгаад ийсэн шигэ нөгөө намын эрх ашигын хүрээнд тий нөгөө тэр компани борж ирэх гэдэг ачим шиг бас ингээ хар төрөн шүү. Би бол н одоо танай нам хэрвээ одоо ингээд засгийн газарт хамтарсанараа ямар ч гэсэн ингээд төсвийн зардлыг хангалттай хэмнэх ийм одоо санал санаачлаг гаргаж одоо асуудал бодиттой хандах байх гэж хүлээлт байсан. Гэтэл саяны төсвийн тодглолыг харахад миний урам хугарчлаа. Арчилсан нам энэ дэр одоо ингээд төсвийн мөнгийг татвар төлөгчдийн мөнгийг хэмнэх одоо тий баг зарлаг гаргаж одоо орлогоо хуримтлуулах гэдэг ийм чиглэл рүү явахын оронд яаж хамтарч хувааж идэх вэ гэдэг ийм чиглэл рүү явчихлаа гэж хараад ах юм. А яг энэ дээр бол намын бүлэг бол одоо байр сууриа бол нэгтгээгүй. А яг өөрчлөж хэлж байгаа шиг ингэж одоо үзэж байгаа гişүүд байна. А эсвэл бол нөгөө том төслүүдэд явуулъя. Энэ улс орныхоо том эрх ашгийг хангая гэдэг чиглэлд одоо байр сууриа илэрхийлж байгаа гişүүд байгаа. За тэгээд ерөөсөө ерөнхийдөө өнөөдөр бүлгийн хурал дээр ямар шийдвэр гарсан бэ гэвэл одоо нөгөө арчлын намын чи арчил гэдэг чинь тэнд ажиллаад ердөөсөө бүгд өөр өөрийнхөө одоо үзлэрэмтлийнхаа дагуу тэр хүрээндээ л асуудалд хандъя гэсэн ийм байр суурьтай байгаа. Аа. Тэгэхээр одоо төсвийн зарлагыг 3 их найдаар нэмээд 30 их найд төрөгт хүргэх энэ одоо төсвийн тодглолын санал дээр танай арчсан намын бүлэг сөрөг байр суурьтай зогсож чадгуу. Тухайлх юм бол саяны таны дурдсан соёлын төвч гинөө мэдээллийн төвч гинөө 50-60 тэрбумыг одоо ингээд ямар ч одоо үр ашиггүй үрх энэ зардлыг та нар асууж чадах юм уу? Тэг яах вэ? Энэ дээр бол манайх аль байсаар яг энэ төсвийн тодтгол ярих үед бол ерөнхийдөө завсралга авъя гэж ажсан. Тэгээ тодорхой одоо энэ нөхцлүүдийг тавиад энэ буруу байна гэд. Тэгээ одоо яг бас л нөгөө хилцэх, ярилцах шатантай л явж байна. Өдөр болгон л хуралдаж. Одоо авч амжаагүй л байна уу?
Тэгээд авч амжиж байсан авахын аргагүй наам ингээд нөгөө өөрснөө ардын намынхын чинь завсралга аваа. Тэгээд дахин дахин хилцээ тэгснэ гинт өнөөдөр төсөний гүйтгэл орж ирээд тэ. За ингээд яваад байна л да. Та өөрөө жигсаалтаар орж ирсэн гişүн. Тэгэхээр намын бүлгийн мөө намын шийдвэрийн эсрэг байр суурьтай байх юм бол магадгүй таныг одоо юу гэдгийг эгүүлэн татах гэдэг юм уу? Ямар нэгэн зүрийн одоо нэг уур хайж байгаа эгүүлэн татад дараагийн гишүүнийг ингээд шууд автоматар оруулаад ирэх ийм цорхо байгаад байгаа шүү дээ. Тэрэн дээр та ер нь тэгээ болгоомжтой хамдах уу? Үгүй шүү дээ. Би хуулийн хүрээнд л ажиллана. Тэг. Хууль эрх зүйн дагуу би одоо үг үзэл бодлоо илэрхийлэх эрхтэй. Тэр үгээрээ л ажиллана гэж бодож байгаа. Тэг. Тэрэн дээр одоо ямар нэгэн миний үг үзэл бодол таалагдахгүй болоод намайг эргүүлэн татах тухай асуудал яригдах юм бол бас хуулийн хүрээнд шийдэгдэх байх. Одоо хуулийн хүрээнд жагсаалтын гишүүдийг хэрвээ одоо ямарваа нэгэн нөхцлөөс үүдэж намын даргаын санал болгосноор эргүүлэн татна энтер гэсэн тийм хуулийн зүйл заалт бол огт байхгүй. Тэгэхээр та одоо айлын хэд хүүхэд вэ? Тэгэхээр одоо улсын хурлын гишүүн болно гэж өөрөө төсөөлж ирсэн үү? Эсвэл одоо гинтийн тохиолдол байсан уу? Яг уу ерөнхийдөө манай аав гэд би түрүүн хальт ярьсан тийм улс төрийн маш их идэвхтэй хүн байсан. Үндсэн хуулийг ингэж өөрчлөе. Улс төрийн намыг ингэж өөрчлөе. Сонгуулийн тухай хуулийг ингэж өөрчлөх. Дандаа юм суур асуудлуудад реформ хийж сайн шинжил явуудна гэж үздэг хүн байсан. Тэгээ байнга ингээд тийм идэвхтэй дандаа хуулийн төс санаачлал хөрх ингээл гişүүдэд тараагаал энэ төр явдаг, ном бичдэг, сонин хевлэр маш их нийтл бичдэг. Тэгээд одоо төрийн тогтолцоог яаж монголчлох вэ энэ төр гэдээ дандаа тийм өөрөө судалдаг тийм хүн байсан. Тэгээ багасаа одоо манай гэрт нэг тийм та үтэл яриа байнга явдаг тий. Тэгэд манай аавч нэг жоохон тэрслүү маягийн үзэлтэй хүн байсан л да. Тэгээд дандаа ингээд юмнийг шүүмжилт өнцгөөс хардаг. Тэгээд гэр бүлийн хүмүүжилт бол бас тэр их тусглаа олоод тэг яг хуу аминдаа л бас нэг асуудалт тий суураас нь яаж хандах хэвтан бол яавал зүг болох хэвтан бол гэж боддог байсан. Аав тань тэгэхээр одоо хүүхдүүдтэйгээ одоо өөрийнхөө бодол санааг хуваалцдаг л юм. Хуваалцсан. Битэр чи хамтраа нэг ном энтэр хүртэл бичиж ийсэн. Улс төрчдийн шигшээ багийг хэрхэн яаж зүг бүрдүүлэх вэ гэдэг. Одоо энэ миний энэ зах цухаас нь энэ оруулаад байгаа энтэр юм чинь л одоо тэр 10-20 жилийн өмнө ном энтэр болгол бичдэг байсан юм л да. Та одоо ингэж гишүүн болохоос өмнө одоо яг юу ямар ажил хийж яагаад одоо парламентод орж ирвэ? Ер нь одоо гэр бүлийн орлого явуунаас бүрддэг вэ? Одоо гишүүн болохоор чи одоо ингэж тогтмол нэг дундаж хэмжээний л орлоготой л байна шүү дээ. Тийм үү? Тэрэндээ бэлэн үү? Өө бэлэн билгүй байх уу? Бэлэн болол орж байгаа. Тийм ч учраас би чинь жишээлбэл маш зоригтой хэлчихсэн шүү дээ. Энэ одоо улс төрч хүмүүст бол хувийн эрх ашиг гэж дарааллуулж засгийн газрын үйл ажиллагаанд оруулж болохгүй. Тэгэхээр одоо гэр бүлдээ цаг зарцуулж амжиж байна уу? Аа, ерөнхийдөө л амжихгүй талтай. Аа, одоо хүүхдүүдтэй нь одоо хичээл сургууль эхлэх гээд бас юма бэлдэж амжсан болов уу яасан? Оо, тэр талаар ерөөсөө огт манай гэр бүлд яригдаагүй байгаа. За, юу гэсэн үг вэ? Одоо хэдүгээр ингээ том одоо том нь яг оюутан л та. За, баг нь болохоор одоо чинь 5 дугаар анги. Аа. Тэгэхээр ч одоо нэлээд хол зэрүүтэй. Тий, хол зэрүүтэй. Тэгээ 5 дугаар ингээ хүүхдийн хичээл юм бэлдэж амжаагүй. Бэлдэж амжаагүй. Бэлэн юм уу? Үгүй, үгүй. Ерөөсөн бэлэн биш. Тэгээ одоо ингээд та тэгээд ээж нь бэлдэхгүй бол завгүй гарахгүй бол аав нар ч одоо тэгээд буруу сонголт хийчихэд идэх шүү дээ, тий. За, яг хаа тэгээд нөгөө оройхон гараа ширүүхэн дайрна гэдэг шиг нэг өдөр гараал юмнуудын базаачин даа л гэж бодсон. Аа. Цэнгүү яах вэ? Монголч нөгөө зах зээлийн ачаар хаан л бол хаан юу л бол юу бэлэн байж шүү дээ. Том нь одоо аль сургуулийн оюутан? Том нь Шанхайд сурдаг. Шанхайг сургууль аль чиглэлийн? Шанхайг сургууль бишээ. Сая хилний бэлтгэлээ төгссөн. Аа, Шанхай. Одоо бакалаврт орж байгаа. Аа, за. Санхүү эгэнсхийн чиглэлээр. Аа, за, за. Тэгэхээр танад ер нь гэр бүлийн бизнесийг авч явахт нэг санхүү эгэнсхийн хүн гарч ирж байна гэж ойлгож болох уу? Тийм, одоо тэгжэл ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо манай хүн ч гэсэн бас яг эдийн засагч хүн биш. Би ч гэсэн өөрөө эдийн засагч хүн биш. Аа. Хувийн компани, гэр бүлийн юу компани гэж байгаа юу? Байгаа байгаа. Одоо манай гэр бүлийн хүний компани байгаа. Ямар ч байсан одоо төсвөө сулгаа хийх шаардлага огт байхгүй. Аль чиглэлийн бизнес хийдэг вэ?
одоо ирчим хүч гэх юм уу? Тийм. Нэг тийм сүртэй том тийм биш ээ. Ямар ч байсан нэг тийм. Ирчим хүчний чиглэлийн хувийн компани. Тийм, ирчим хүчний. Гэхдээ одоо ирчим хүчний үнийг 30% нэмнэ гэдэг одоо 30% ингээд огцон нэмчих юм бол ингээд талхны үнэ хүртэл одоо ингээд огцон өсөл иргэдийн худалдаа авах чадвар улам багасаал нөгөө нэг инфляци үнэ өсөлт чинь одоо огцон одоо өсөх юм биш үү? Тийм. Гэхдээ яг хуу энэ дээр бол их нарийн мэдрэмжтэй хандах хэрэгтэй байна. Магадгүй ингээд тэдэн эдэн хуваар шууд өсөх биш. Тэ нэг юм одоо юу гэдэг нь үнийн одоо төрөлжилт гэдэг шиг олонлог гэдэг шиг тэ ийм янз бүрийн үнийг бол тогтоож болох байх. Хэрэглээний тий хэрэглээнээс нь одоо хамаарад эсвэл бол тэр тухайн одоо эрчим хүчээр хангаж байгаа тэр компани эсвэл бол одоо үйлдвэр тэ тэрний одоо нөхцөл байдлаа уйддаг ч юм уу янз бүрийн тийм аргууд байдаг. Тэр бүгдийг судалж аль болох иргэдэд шууд дарамт очихгүй. Гэхдээ энэ ч одоо алийн болгон энэ эрчим хүчний салбар маань тийм ингээ бүр маш хүнд байдалтай дандаа алдагдaltaй бас байж болохгүй. Амбул хэдүүлээ. Амбул манах дөрвөлээ. Хоёр хүүхдээ. Одоо тэгээд ингээд гişүн болчоор нөгөө нэг цаасан дундаас босч чадахгүй гэдэг шиг гэрийн бараа арха болж эхэлж байна үгүй юу? Өө тийм, ерөөсөө яг болж эхэлж байна. Эсвэл босохгүй шүү дээ. Тэгээд их тулгаж маш их цаас ирж байгаа учраас тэгээд тэр бүгдийг чинь бас унших гал ядаж байна. Тэгээд би чинь бас нөгөө хажигвар нөгөө хүний эрхийн асуудлаар нэг сонсгол хийнгээд. За. Ардсан намын гишүүдтэйгээ санаачлаад нэг 22 хүн гар үсэг зураа төхөрлийн даргад өгцөн. Тэгээд тэр хүний эрхийн зөрчилтэй холбоотой сонсгол хийхдээр тов нь гарцсан байгаа. Хэзээ хийх чинь? Тэрийг одоо харамсалтай жоохон хойшлуулчлаа. Уг нь 9 сарын 10 гэж эхлээд тов гаргасан юм. Хэд зэрэг хойшлсан юм бол? 11 сарын 20 болгосон. За яг тэр үед бол нөгөө нэг төсөв батлагдаад дуусчих юм да. Тэгээд төсөв батлсны дараагаар яг хуу сонсгол дээр анхаарыг гэж л бодсон байх. Тэгвэл яг хуу шалтгаан юм юм бэлээ. 7 сард үлээ 6 сард сонгуулийн өмнө 6 сарын 5-нд нэг 200 ширхэг хуйланд нэмэлт өрчлөлт орсон гэдэг ааш тийм. За тийм. Маш их ноцтой. Тийм хэлэл тэтгээд яг юуч батлаад байгааг нь ойлгомжгүй. Хин юу батлцсан хуйланд ямар өрчлөлт орсныг их хурлын хамгийн газрынхан худалч хүн бараг зарим нь өөрсдөө ч мэдэхгүй юм бэлээ. Тийм. Гэтэл яг тэр одоо 200 орчим хуйланд өөрчлөлт орох тэр үеэр нэг нэмэлт орсон юм байна. За. Наривчилсан журам гарганаа гэд сонсгол хийхэд. За. Тийм үү. Журмаа хүлээгээд сонсгол. Журмаа хүлээгээд сонсгол. Тэгээ эхлээд бол яг бас мэдхгүй байна шүү дээ. Тэгтлээ их бөөдсөн байна шүү дээ хуйлыг. Тэр та одоо энэ 2 сарын хугацаанд ямар ч журмаа баталж амжих ёстой. Тийм журмаа батлах гад одоо ажлын хэсэг байгуулсан байгаа. Одоо энэ оны төсөв одоо 3 ихний төргөөр давж бийлээ гэдэг улан сайхан л мэдээ л да. Тэгээ энэ мөнгө чинь энэ 3 сард одоо амжаад үрэд дуусгах биш. Одоо тэр нөгөө нэг хуримтлын сан гэдэгт нь одоо ингээд уулна хадгалж байгаа зүгээр биш үү? Дараа нь ир чинь ингээд төсөв ингээд орлого тасрахын тэр ийм нөхцөл байдал ирэх жилүүдэд одоо үүсч болцсохгүй байгаа энэ нөхцөлд уулна нэг ийм хадгалж явах тийм хуримтлын сантай баймар байгаа байхгүй тий. Тэгээ энэ 3 их найч ороод ирсэн мөнгө шин штэ. Төсөөлж ирэх тий хүлээ яг одоо оны төвсгөлд орж ирж бий орж ирэн гэж найдаж орж ирэхгүй ч ахмаа талаас байгаа. Тэгэхээр одоо нэг алаагүй бавга арьс гэдэг шиг л юм болоод байгаа байхгүй юм биш үү тий. Тэгэл ерөөс ингээл маш өндөр дүнтэй том том мега төслүүд хэрэгжүүлнэ гэл ингээл. Тэг яг энэ их өндөр дүнтэй мега төслүүдийн хажуугаар ийм тий жижиг сайжиг ингээд нэг мэдээллийн төвийн барилга гэж байгаа шүү дээ. Байшин барих гэдэг шүү дээ сумын төв дээр. Тэр сумын төв тэр юм иргэдэд мэдээлэл олгодог байшин гэр одоо юу вэ гэж таарах уу? Харин тий. Одоо энэ 126 гишүүдийн одоо хэдэн эдгэсгч хуульч байна. Тэгэхэр ч одоо ингээд орж ирж байгаа яралтай гормоор орж иж байгаа төсөв, төсвийн гүйцэтгэл, төсвийн тодтол, улсын газрын мөрийн хөтөлбөрийн дэрийг ингээд одоо бүгдийг ингээд богино хугацаанд ойлгоод одоо саналаа хийлээд явчих гишүүд тун цөөхөн харагдах юм. Тэг илүү яах вэ? Тэр ч одоо төгс хүмүүс бишээс хойш тий. Тий. Тодорхой хэмжээнд хугацаа байвал болж байгаа. Ингээд бүгд нэг бүрчлээ үзээд ингээд уншаад. Тэгээ би энэ төсөвтэй танилцж байхад бол надад юу бодогдсон гэхээр нөө иргэдээр хилцүүлэг хийх чуун их чухал юм байна. Энэ иргэд бол огт мэдэхгүй шүү дээ. Гэхдээ чи хуулиараа энэ иргэдээр хилцүүлж ийж батлагдаг үү? Тийм хуулиараа тийм нэгдэлт томжийн тухай хуулиараа. Тэгээ тэр асуудал нь жаахан мапантай л явагдсан юм шиг байна. Одоо сангийн яамны пэйж дээр тавьсан гэт хүн болсон сангийн яамны пэйж руу орж амжиж хүн болсон сангийн яамны пэйж руу орохгүй мэдхгүй. Тийм. Одоо энэ 330 сум чи хідэн халуун усны газар тань бэ. Тийш. Огт халуун усны газаргүй сумууд байна. Тэр 2-3 мянган иргэд хаана яаж тэгээд 100 жил хөгжсөн гэдэг. Тэгээд 100 жил наадсан гэж баярлал наадалт. Халуун усны газар байхгүй. Аа. Бүхэл бүтэн сум.
Гэтэ дотор байранд нь ч байхгүй нэг. Байхгүй. Бүр байхгүй. Тэгээд дотор байр нөгөө хүүхдийн сургууль нь за тийм нөгөө боловсон ойлгүй асуудал бол бүр ойлгомжтой. Тэгээд нэг айл нь ялах хүүхдүүд бол тий ерөөсөө ингээл хөхөө өвлийн хүүтэнд хөрхий 21-р зуун гарцсан байхад гадаа тийм модон жарланд гадаа ингээл хөлдөж өгөхөөр би цасаал байж. Тэгсэн мөртөө тэр суманд одоо тэр мэдээллийн төв 3 тэр бумаар гэ тавьсан байгаа юм уу? Тэгээ одоо яг тэр тавьсан сумуудыг би бас шалгаж үзье л гэж бодож байгаа. Энэ сумууд нь халуусны газартай мó модон жарлантай л байх ер нь бол ядаж тэр 3 тэрбумаар нь ядаж юм бол одоо боловсон жарлантай болгочих юм бол одоо тийм тэр нь тэгвэл тэр сумын иргэдэд илүү хэрэгтэй. Тэгээ магадгүй сумын иргэдээс өөрснөөс нь асуувал нөгөө нээлттэй хилцүүлгийг маш их тийм өргөн хүрээнд жинхэнэ утгаар нь хилцэх ёстой гэдгийг л би бол маш их бодож байгаа. Энд чинь татвар төлөгчдийн мөнгө. Тийм шүү дээ. Иргэд төсвийн өөрчлөлт төлс. Яаралтай гормоор оруулж ирлээ гэдэг одоо 7 хоногийн дотор батлах юм одоо төлөхөө байна гэж би сонссон. Тэгэхээр одоо 7 хоногийн дотор энэ таны хэлээд байгаа шүүмжлэн дагуу одоо зориултын өөрчлөх боломж байгаа юу? За тэр боломж нь ер нь баг өнгөрчихэж гэнэ үү да. Тэгээ яг хуу эн чинь нөгөө жишээлбэл би бол төсвийн банкны хороонд байхгүй. Оо за за тэгэхээр чи таны санал бол яригдчихгүй юм байна. Тий, яригдчихгүй. Гэхдээ яг хуу нэг нөгөө хэлэхэд нэгний тухай хуйланд ер нь улсын хурлын тухай хуйланд бол бас нэг сайн юм байна л да. Тэрий чинь одоо л мэдэж эхэлж штэ. Би төсвийн банкны хорооны гишүүн биш хэдийч тухайн банкны хороонд нэгдүгээр санал тавих хэрэгтэй, саналаа хөргүүлж, санал хураалгах хэрэгтэй. Тэр бүгдийг ингээд бас сайтар тийм ингээд мэдхгүй байж байгаад ингээд бас өнгөрчихж байна л даа. Би бол одоо нэг өөрөө хоёрдугаар хилцүүлэг нь өнгөрчихж байгаа юм уу? Хоёрдугаар хилцүүлэг одоо л явах чинь. Хоёрдугаар хилцүүлэг дотор л ер нь саналаа гаргаж тусгаж амжилтдаг. Хоёрдугаар хилцүүлэг өнгөрөөд гуравдугаар хилцүүлэг рүү шилжих юм бол таны санал бантантаас оройтсон галт хэрэг хөдөлсөн гэдэг багхгүй. Тэгэхээр та одоо ер нь тусгуулах нэг хавчлуулах боломж бас байгаа юм байна. Тэг би чи яг нөгөө нэг яг энэ эдийн засгийн ярьдаг хүмүүс зөндөө байгаа тийм энэ дээр бол мэдээж бүр нарийн манай эдийн засагчид ч гэсэн байгаа шүү дээ санхүүгийн чиглэлийн хүмүүс. Эдгэр бол энэ тоо баримтыг бас нэлээд харж ингэж байгаа байх гэж би найдаад. А би чи өөрөө нөгөө энэ эдийн засгийн энэ одоо мега төслүүдээс илүү нөгөө суур реформ тийе улс төрийн нам зөв байх мөнгөний сонгуулийг болиулах тэгжвэж зөв хүмүүс орно тэгжвэж цаашаа бүх юм зөв явна гэдэг энэ чиглэл рүү илүү их бас ингэж санаа тавьдаг учраас нөгөө төрийн байгуулалтын банкны хорооныхоо хурлыг сахиад тэр хурлаасаа 1 минут ч холдохгүй байжээж энэ өөрийнхөө саналуудыг оруулж байгаа юм л да. Тэгээ би чинь бас нөгөө нийгмийн бодлогын байнгын орооны гишүүн. Тэрэн дээр бол жишээлбэл бас нөгөө нийгмийн халамжийг зорилттой бүлэг рүү илүү чиглүүлээ. Орлогод суурилсан тогтолцоо руу шилжүүлэх гэдгийг би бас одоо яриад энийг саналаа өгөөд байгаа хгүй ингэж оруулаа гэдэг. Тэгээ тэрийгээ бас сахих, тэрийгээ оруулах. Тэгээд бас хөдөлмөрийн зах зээлийг одоо чөлөөлье. Либералчлие гэдэг бас нэг ийм бодол байна. Тэгээ энийгээ бас нөгөө холбогдох байнгын хороодт нь сууж ийж оруулах гэдэг ингээд ста маш их тийм завгүй өдрүүд өнгөрөөлөө. Гэхдээ ямар ч байсан би бол саяны бодсон зүйлүүдээ бол баг оруулцсан. Тэгэхэд эдгээр бол яг хуу нийгмийн шинжтэй суурь реформуудын гол оо зүйлүүд болж оо цаашид ингээд явна л гэж би бол найдаж байна. За ингээд бидний ярилцах цаг аль хэдийн дууссан байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа гэсэн танд баярлалаа. Тэгэхээр улсын хурлд одоо анх удаагаа орж ирж байгаа шинэхэн гишүүч гэсэн та бас хуульч хүнийхээ хувьд ер нь бас ингээд төсөв дотор байна, хууль дотор байгаа юу нь болох болохгүй, ямар зардал одоо илүү байна, юу нь одоо ингээд хэтэрсэн байна гэдгийг та бас нэлээд хашир туршлагатай мэрэгчлэлтний үед бас анзаарч хараад ингээд энэ дээр нэг шүүмжлэлтэй хандаад явж байгаа нь бас хэвлийнхэнд анзаарч байна л да. Тэгэхээр та яг энэ байр суурь, энэ хандлагаа өөрчлөхгүйгээр өөрөлдөв хамтарсан засгийн газар ч гэсэн бас бодиттой одоо ирэх хэрэгжтийн алдаа оноон дээр ч гэсэн шүүмжлэлтэй эсвэл зарим юм дээр нь бас дэмжиж ингээд бас бодиттой идэвхтэй байр суурьаар хандараа ингээд танд амжилт хүсье. За маш баярлалаа. А би тэг яг хуульчаар бол бас ажиллаж байгаагүй. Оо за. Тийм гэхдээ одоо их хурлд сууж байгаа хүмүүс бол хууль тогтоох ёстой гэдэг утгаараа бол энэ хуулиудын нюансуудыг бүгдийг насаа харах хэрэгтэй. Төсөв баталдаг гэдгээр хүссэн үсэгүй энэ тоонуудыг ингээд бас заавалчгүй харах шаардлагатай болж байна. Тийм учраас одоо судлаал явна да. Гэхдээ яг хайцсангүй бол бас ийм хурдан хугацаанд бидрийг чи ингээд шахаад ирэхэр чи бас өөрөө ирэхгүй энэ тоонууд руу бас шун бутгал юм байна. За. За танд амжилт хүсье. За баярлалаа. Үрс явдал. За. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн Баярмаа оролцлоо. Анхаарлаа төвсөн үзэгч та бүхэнд баярлалаа.